За guys, би өнөөдөр strawberry tower тоглоно харсан баг. За, тэгээд энэ бол голгодог зам. Тэгээ энэ бол би маш хурдан тоглохыг хичээсэн. Өөрөө хурдан тоглонгоо бас энийгээ давхар хурдан болгосон. Яагаад гэвэл ингээд бүр аймар урт болоод ирсэн. Тийм. Тэгээд энэ тоглоом natural-аар тоглоё гэж бодсон. Ингээд яг байгалаар нь тэрээс нэг хийх гээд явж шүү за. Тэгээд энэ дээр бол амархан байсан. Эсгээд тэгээд ингээд за түр зогсъё. За, би одоо хүрээд ирсэн байна. Ингээд дээшээ явж байна. Тэгээд ялцсан, би аймар ялах сүүлчийн шат дээр нэрсэн байсан байлээ. Телепорт хийх үү гэж байсан. Тэгээд энэ болохоор би голынх дээр сон. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяр. Bye.